За ингээд юу нэм Монгол Улсын төдийгүй бүс нутаг дэлхийн хэмжээнд тулгымдсан чухал асуудал болж байгаа цөлжилтийн асуудлаар энэ хурлыг санаачид зохион байгуулж байгаа байгууллага хамт олон за энэ арга хэмжээнд оролцож санал бодлоо хуваалцах боломж олгосонд буян зүгээс талархал илэрхийлье. Зөв яриаг эхлэхийн өмнө Монгол Улсын түүхэнд анх удаа уран бүсний өөрчлөлт гэсэн нэр орсон төрийн захиргааны төв байгууллага бий болж энэ асуулыг хариулсан засгийн газрын гишүүн өөрийн биеийн арга хэмжээнд оролцож шинэ засгийн газрын зүгээс уран бүсгийн өөрчлөлт за түүнийдэг чөлжилттэй тэмцэлээр их хадлын бодлогыг тоомлж хэлж өгсөнд үндсэндээ энэ удаан хурд дээр бидний ярих зүйл чиг зүг болж байгаа. Энэ учраас одоо эрхэм сайд оюунтай яамны хамт олонд монхын зүгээс талархал илэрхийлье гэж бодож байна. За ингээд би яриагаа эхлэе. За миний эхлэлийн нэр бол цөлжилттэй шийдгээд ингээд том. За тэгтээ агуулгын хувьд бол тийм их том зүйл биш гэдэг нь энэ одоо ярианы явцад харагдах хаа гэж байна. За эхлэлийн зорилго бол үндсэндээ цөлжилтийн талаар хөндлөлтийн шийдэх асуудлаар санал гаргахын зүйл бараг баруулаагүй. Харин хурлын явцад одоо хэлцүүл өрнүүлэхэд хүндх асуудал, бодмаар зүйл, ярмаар зүйл бас өөрийнхөө гадардаг хэмжээнд зүйл яриа гэж бодсон юм аа. За шийдлийн хувьд бол бидний замдал энэ талаар товч дурдаа тэгээд бусдын туршлагаас бас ганц хоёр жишээг одоо татхан зүйтэй юм болов гэж бодсон. Тэгээд эцэст нь Монгол улсын том зорилт болж байгаа төрийн одон туяа сайд онцолж хэлсэн энэ одоо Монгол улс талуудын баг хурлыг зохион байгуулахаар ихтгэл хангаж байгаа энэ талаар бас ганц зүйл хэлэх зүйтэй болов гэж бодсон. Энэ миний итгэлийн ерөнхий одоо агуулга зүгээр энд дадлаад яг ямар зүйлүүдийг одоо энэ би ярихаас үл энэ хурлын үеэр оргил бүх бодлогын суурь болсон шинжлэх ухааны талаас нь одоо энд хурц цугларсан мэргэжлийн хүмүүс одоо ямар асуудал хөндөж ярил дээрвэ гэсэн одоо бодлоо энд задлж бичсэн байж байгаа. За юу байна вэ гэхээр энэ чөлөөх одоо шалтгаан бид одоо ямар нэгэн дээр мэдж байх хэрэгтэй юм. За тэгээд чөлийг буцаад хэв шинжийг нь зөөлөх хэрэгцээ шаардлага байгаа юу? Ер нь тийм боломж байгаа юу гэдэг талаар бас ярих хэрэгтэй юм гэж бодож байгаа. За тэгэхээр чөл гэдэг бол үндсэндээ дэлхийн орон зайны олон мянган сая жилийн турш бүрэлдэхүүн бий болсон энэ нэг хэв шинж чөлжилт гэдэг бол энэ процесс. Тийм учраас энэ хоёрыг ялгаж ярих тэгээд чөлжилтийн явц ямар байна уу? Энийг зогсоо эргүүлэх зам байгаа юу гэдэг талаар бас саналуудаа хуваалцах хэрэгтэй болов гэж бодож байгаа юм. За Монгол улсын хувьд бол чөлжилтийн нэг том илэрлүүд шорон шуурга гэж үздэг. Тэгээд түүний хор уршигын талаар за энэ хор уршигтай юм бол зогсоох боломжгүй юу? За ер нь зогсоох ёстой юу? Зогсоож болохгүй шалтгаан байна уу гэсэн юм бас ярих нь зүйтэй бол болж байна. За тэгээд эцэстээ гэж асуух бид цөлжилттэй тэмцэх юм уу? Цөлжилттэй тэмцэх үү? Аль алитай тэмцэх үү гэдэг юмыг бас ялгаж хэлэх ёстой. Ягаад гэхээр конвенц маань одоо цөлжилттэй тэмцэх гэсэн нэрээр гарсан байж байгаа. За тэгэхээр нэгэнт энэ дэлхийн уран зохиолын өөрчлөлт болоод байгаа учраас цөлийг оролдох шалтгаан болж байгаа гэсэн юмыг бас цогт бүрдээ гэж бодсон. За тэгээд олон улсын конвенц улс орны бодлого үйл ажиллагааны талаар товч мэдээлэл оруулсан байж байгаа. За тэгээд бидний энд ярих ёстой зүйлүүд бол шийдвэрсэн ямар асуудал байна. Энэ шийдлийн одоо яг хэрэгцсэн жишээг бас тодруулж ярих нь зүйтэй болов гэж бодсон байж байгаа. Тэгээд хамгийн сүүлд нь дүнэлтийн оронд дэвшүүлэх санал бол зөвхөн талуудын 17 хурлын тухай. За энэ хурлаас бидний одоо ямар нэгэн Улаанбаатарын санаачлах хэмжээнд юм гаргаж чадах уу гэдэг асуудлыг бас өндөрхөн зүйтэй болов гэж ингэж бодсон юм аа. За ингээд одоо миний эхний хэдэн слайд бол тийм мэдээлэл нартай слайдууд байж байгаа. За дэлхийн томоохон чөлөөд энэ бол энэ хурд оролцож байгаа хүмүүс мэдж байгаа. За энэ чөлөөдийн байр юусын шалтгаан талаар товчхон хэлэх зүйтэй болов. Ингээд харахад бол үндсэн дэлхийн одоо чөлийг үндсэндээ дөрвөн байдлаар одоо хувааж ярьдаг. Тэгэхээр чөлөөхөр бид одоо үндсэндээ нэг
9 довцсон 9 манхан энэ хэмжээнд төсөөлөд гэтэл дэлхийн одоо хамгийн том цолиулнаас дэлхийн хойд өмнө туйлыг тойрсон цас мэсэн цөл за экваторын хувьд талаар одоо субтропикийн өндөрлөлтийн бүс гэж нэрлэдэг энэ бүсийг одоо бараацсан гэж хэлж болохоор дэлхийн халуун цөлүүд дээр нь дунд өргөргийн одоо гүйдэн цөлүүд гэж нэрлэж болох өнөөдөр Монголын их говь багтаж байгаа. Тэгэхээр энэ ийм цөлүүд үүсэх шалтгаан бол үндсэндээ явж агаар мандлын орчин усал урамсгалын асуудал байдаг. Тэгэхээр түрүүн тэр субтропикийн өсөд орж байгаа дэлхийн том цөлүүдийн бол үүссэн шалтгаан бол агаар мандлын орчин усалтай холбоотой. За энд манайд ойрхон байдаг одоо шорон шуурганы бас нэг том их үүсвэр болдог тахилмыканы цөл бол харин агаар мандлын орчин усалаас гадна Гимлаа нурууны одоо өндөр болж ургасантай холбосон тэм тайлбараас үйл гарч байгаа. За ингээд одоо цөлчлийн нэг гол шалтгаан бол урамсгалын өөрчлөлт гэж үчгээс байхгүй. За ийм учраас урамсгал өөрчлөлтийн олон улсын гэрээ хэлцээр энэ төр хамгийн сүүлд нь Парисын хэлцээр за энэ хэлцээд Монгол улс нэгдэн орсон. Энийг бол одоо хүн бүгд мэдж байгаа ч энэ дээр олон юм хэрэггүй гэж бодож байна. За Монголын урамсгалын өөрчлөлтийн өнөөгийн байдал одоо энэ талаар дараа итгэл авах хүмүүс доктор Баян Батнаар дэлгэрэнгүй ярих авах товчхон ганцлыг харуулж байгаа. Энэ өнгөрсөн 80 гаруй жилийн хугацаанд Монгол улсын газар нутгаар агаарын дунд температур дунджаар 246 градусаар нэмэгдсэн гэж байгаа. За хурдан цусны хувьд бол одоо саяхан ботал 20 жил үргэлжилсэн хуурай үед өндөрлөө. За бүрэмсэн төр зуур гэдэг бол одоо бид хариулж хэлж чадахгүй байгаа. Сүүлийн 2-3 жилийн нэмэн борооны югаар одоо хурдан цусны дундч хэмжээ бол уурч байгаа биш харин нэмэгдэх болж байгаа. Тэгэхээр түрүүн Одон төвийн сайдын үгэнд гарсан зуны үйлрэл 20%, үйлрэл буураад үйлрэл 10% нэмэгдэж байгаа. Энэ үйлрэлийн шийдэх ялгаа бол бидний анхаарал татах ёстой зүйл аргагүй юм байдаг. За тэгэхээр урамсгалын өөрчлөлтийн одоо голлох хүчин зүйл болж байгаа хүлэмжийн хий ямар байдалтай байна гэхээр энэ бол дэлхийн хяналтын сүлжээнд багтдаг Монголын ганц станц Дорноговт бий. Энэ станцын мэдээгээр үсгт бол хүлэмжийн хий дэлхийн агаар мандлын хүлэмжийн дундаж хэмжээ бол тасралтгүй өсөж байгааг бол энэ слайдаас харж байна. За тэгэхээр Монгол улсын хувьд бол мэдээж хэрэг бэлжилтийн тухай их шорон шуургыг заавал одоо бид ярьдаг. За энэ шорон шуурганы дараа сүүлийн жилүүд Монгол улсын нутгаар цагаарын гаралтай хичнээн хэмжээний аюулт үзэгдэл бол ямар хорхор учруул үүснэ слайд байгаа нь мэдээллийн их сурвалжийн баталгаатай хувьднаас нь одоо ерөнхийд хэсгийн зөвлөх доктор Батгуугийн бэлдсэн слайд өөрөдөд харуулж байгаа юм аа. За тэгээд цөлжилттэй хүнсний хөтөлбөрийн Монгол улс 96 онд анх боловсруулж албажуулаад 7 жилийн зайтай 3 удаа шинжилсэн байгаа. Ингээд өөрчлөлтөөр хэрэгжүүлээд энэ талаар үр дүнийг бол үзлээр одоо нууя Ауденберг доктор ихтгэл тодорхойлох болов уу гэж одоо найдаж байна. За тэгээд цөлжилтийн одоо хүнсний хөтөлбөр дотроо тодорхой зорилтууд дэвшүүлсэн. За мөн энэ талаар одоо ямар үр дүнд хүрвэ гэдгийг мөн дараачийн итгэгчид ярих байхаа гэж бодож байна. За тэгээд ингээд үндсэндээ урамсгалын өөрчлөлт өнөөдөр цөлжилтийн асуудал одоо ямар нэгэн хэмжээгээр төр засгийн бодлого үндэсний болон салбарын хэмжээний хөгжлийн бодлогод байнга тусаж ирсэн. За өнгөрсөн засгийн газрын үйл ажиллагааны үндсэн чиглэл, мөрийн хөтөлбөр, за шин сэргэлтийн бодлого, алсын араа 20 тавьсан бичиг баримтуудад бол тодорхой орж ирсэн юм зүйл байдаг юм аа. За тэгэхээр түрүүн сайдын мэдээлэлд бас дурдсан өнгөрсөн хугацаанд Монгол улс 2 удаа цөлжилтийн атлас одоо хийж хэвлүүлсэн байж байгаа. Тэгэхээр одоо цөлжилтийн тухай бид гадрын доройдол цөлжилтийн хэмжээний тухай одоо
янз бүрийн тоонууд ярьдаг 70%, 3, 4, 5 гэж 76, 7, 76, 9 ч гэдэг юм уу. Тэгэхээр нэг ярихад яг энэ гаргаж байгаа тоо болвол одоо ихэнх нь захиргааны хэд туулсан одоо байдаг жинхэнэ байгалийн тэр болгон харгалзан үйлсээ учраас энэ баримжаа тоо гэдгийг одоо ойлгох ёстой. За ингээд нэлээд наривчлан гаргахын тулд орчин үеийн одоо зайнаас тандын судлах техник хэрэгсэл ашиглаад бас тодорхой үр дүнд хүрч байгаа. Энэ жишээлбэл одоо ингээд энэ Өмнөговь аймгийн нутаг, мөн Дундгой аймгийн нутгаар зайнаас тандан судлах техник хэрэгсэл ашиглаад бүхэн ашиглаж аргаас хамаарат нь янз бүрийн үр дүн гардыг харуулж байгаа. Ийм байдлаар цаашид одоо судалгааны арга наривчлах юм бол бид нь илүү нарийн үр дүн гарах бололцоог байна гэдгийг одоо энд харуулах гэж энэ слайд оруулсан юм аа. За тэгэхээр Монгол улс бол үндсэндээ цэцэлтэй тэмцэх талаар зөвхөн цаасан дээр ажиллаагүй. Монгол улсын засгийн газар анх цэцэл тэмцээний хөтөлбөрийг боловсруулад тэрний хүрээнд Монгол улсын нутаг дээр 3 цэгийг сонгоод тухайлбал одоо дан байгалийн хүчин зүйлийн нөлөөгөөр чөлж байгаа газрын жишг болгож Өмнөговь 3 тиссэн нутаг. За байгалийн хүчин зүйл хүний үйл ажиллагааны хүчин зүйл хавцарсан байдлаар нөлөөлж байгаа гэж Говьалтай хөхмөрч сумыг сонгоод за дан хүний үйл ажиллагааны нөлөөнд давталсан гэж үзээд Дорногоймын замын үйдийг одоо сонгоод ингээд ажилд орсон байдгийн. За ингээд анх удаа энэ Өмнөговь 3 тиссэн сумын нутагт шивхөрөн бомбын дэргэд байсан хуучин одоо зөвлөлтийн цэргийн ангийн маш цогцолтой юм барилга байшинг Оросын шилжүүлэн академик ярьж байгаад Монгол улс аваад тэнд цэжилтийн анхны судалгааны станцыг байгуулах эхлэл тавьсан. Харамсалтай нь тэр станцын барилга байшин гал дөртөөд ингээд энэ ажил унтарсан. Тэгэхээр энэнийг одоо би ягаад энэ дурдж яах вэ гэхээр энэ цэжилттэй холбоотой сорилтын тухай ярихыг одоо сорилтыг зөвхөн байгалийн хүчин зүйлтэй холбоотой биш, хамгийн гол нь хүний хүчин зүйл. Тэр дотроо бид нь өөрсдөө бий болгож байгаа сорилтын тухай бас хэлэх ёстой. Бүрэн одоо мэдээлэл гарч байна. Манай судлаачдын нүгээр бол байгалийн хүчин зүйл цэжлийн тухайд бол Монгол Улсын нутаг дээр нэг хүн байгалийн хүчин зүйл нэг 49-51 гэсэн байдаг бол саяын одоо мэдээлэлээр бол үндсэндээ хүний хүчин зүйл чинь бараг 80 гаруй хөв болж байгаа гэдэг юм мэдээлэл орж иж байгаа. Энэ бол одоо бас хамтаа өстой. За тэгэхээр одоо миний одоо 2-3 сарын өмнө одоо тэр ямар нэг хэмжээгээр үлдсэн гэж үзэж байгаа Говьалтай аймгийн хөхмөрч сумын одоо Монгол Улсын засгийн газраас олон жилийн өмнө эхлүүлсэн ажил ямар үр дүнтэй болж энэ харуулах үеднээс энэ слайдыг оруулсан байж байгаа. Ингээд хөхмөрч сумыг одоо бараг төгсөж байгаа эсний үйлдвэрийг зогсоогоод хязгаарлаад бас үр дүнд хүрч байгаа байдлыг одоо харуулах слайдыг энэ зөрүүнд оруулсан юм аа. За ингээд энэ зөвхөн эсний үйлдвэрийг зогсоох биш энд хичээлийн ургамлыг тариалаад бүр хадлан бах хэмжээнд асуудыг шийдэж болох юм байна гэдгийг бас эндээс одоо харж болохоор байгаа. За ингээд үндсэндээ одоо газар бүрхөвчийн ургамал нэмгийг сэргээ ямар нэг хэмжээгээр одоо ногоон орчин бий болгоны асуудлыг бол заавал их хэмжээний хөрөнгө гаргаж одоо хаалт барих шаардлагагүй. Орон нутгийн гарын дор байгаа материал ашиглаад ингээд ардын аргаар хөвцөө хөрөн байгуулад салхинаас хамгаалах хойн дөрвс байгуулж болдго юм байна гэдгийг жишээг бас энэ одоо Говьалтай аймгийн Баян улсын нутаг дээр байгаа жишээг энэ зургууд оруулсан юм аа. За ингээд Монгол Улсын засгийн газраас чөлжтийн дээр авч хэрэгжүүлсэн маш том арга хэмжээ бол ногоон гэрмэдсний хөтөлбөр байсан. 2005 онд засгийн газраас батлсан энэ хөтөлбөр 3 уншилтаагаар хэрэгжүүлээд явж байгаа. Ингээд одоо 2 дугаар уншилтанд өндөрлөх тийшээ болоод 3 дугаар уншилтыг эхлэн. За энэ хөтөлбөр ямар хэмжээнд явж байгаа талаар дараагийн хэлтгэлүүд орох байхаа гэж ингэж найдаж байна. За дараагийн том арга хэмжээ бол мэдээж Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөдөлгөөн байж байгаа. Тэгэхээр энэ жишээлбэл одоо чөлжилтөнд нэг хүчтэй өртсөн
40 сая гааталбаа дээр хийх ажил одоо 156 мянган ширхэг гааталбаа дундруулс байгуулж 250 орчим сая мод тарина гэсэн ийм зорилт орж байгаа. За энд бол Өмнөдгөө аймаг маш томоохон үр гүйцэтгэж байгаа талаар түрүүн их хурлын гишүүн аймгийн засгийн холбогч одоо мэдээлсэн байгаа. За энэ бол одоо Батбах зөвлөхийн бэлдсэн одоо слайд учраас мэдээллийн хувьд баталгаатай гэж хэлэх ёстой гэж байна. За мөн цөлжилт гэдэг бол улсын хөлийг харгалзан үздэг юм байгалийн үзэгдэл яг байгалийн талаас ярих юм бол за хүнүүд ажиллагаа ярил өөр тэгэхээр энэ одоо бүс нутгийн хэмжээнд хоёр талын бол олон талын хамт ажиллагааны хөшөөрөг бүрэн ашиглах хэрэгтэй байдаг. Энэ талаар Монгол улс юу хийж байгаа талаар мөн Батбах зөвлөхийн бэлдсэн слайдыг одоо энд харуулсан байж байгаа. Энийг бол би нарийн тайлбар шаардлагагүй гэж бодож байна. За эндээс зөвхөн онцолж хэлэх зүйл юу байна вэхээр яг манай ногоон хэрэг хөтөлбөрийг ажил болгож хэрэгжүүлэхэд ихээхэн үүрэгтэй ажиллаж байгаа дэмжлэг тусгай үзүүлж байгаа улс бол удаан солонгос улс. Жишээлбэл үндсэндээ бараг сая долларын хэмжээний хөрөнгийг одоо энд булчин хэлбэрээр өгч байгаа. Ингээд өнгөрсөн хугацаанд бараг 2800 гаруй газрын зурус байгуулсан байна. За цөлжилтийн судалгааны төв одоо Монгол Хотын төв байгуулах асуудал зарчмыг шийдэгдээд ажил эхлэх тухай Монгол сайдын мэдээлэлд гарсан байж байгаа нэг үнд слайдын хэлбэрээр оруулсан байгаа. За тэгэхээр энд онцолж хэлэх нэг зүйл байна вэ гэхээр энэ Монгол улс ногоон хэрэг хөтөлбөр энэ маань одоо манай өмнөд хөршийн адилхан нэртэй ногоон хэрэг хөтөлбөр хуулийн ялгааг жахан харуулах гэж энэ слайд оруулсан байна. За бидний хувьд бол одоо Монголын говь хээр тал хэрийг заагалсан ийм газар ойн зургуус байгуулах хэмжээнд төсөөлж ногоон хэрэг хөтөлбөрийг одоо хийсэн байж байгаа. Гэтэл одоо өмнөд хөрш маань ирээсэн гадны нутгийнхаа шүлийн өстэй залгаж байгаа хэсгээ бүхэлд нь ногоон болгох ийм байдлаар ногоон хэргийг төсөөлж хэрэгжүүлж байгаа. Гэхдээ ингэж хэрэгжүүлэхдээ бас тодорхой бодлоготойгоор цөлийг цөл байна гэж одоо үндсэндээ илтгэлийн хугацаа дуусч байна шүү. Одоо ингэж сүүлчийн бараг слайд болж байна. За учраас харин цөлийг нөөц гэж үзээд жишээл бүхэн нарны нэг станц гэхэд Монгол улсын хичмэл сүрэлсэн хөтөн чадлаа тэнцэх хэмжээний нарны станц зам салхин станцыг байгуулсан байж байна. Ингээд байгалийн баян бүрдээс гадна хүний гараа бий болсон баян бүрдийг бий болгож ойн зургаас агуулад хүнсийн тижээлэн ургамал тариалаад ноодор ямаа өсгөхөөр ингээд явдаг юм байна. За ингээд хамгийн сүүлд нь ярих зүйл маань вэхээр энэ талуудын барлаг зохион байгуулалтаа энийг бол зөвхөн ээлж өнгөрөөх үү эсвэл салхах хэмжээнд асуудал дэвшүүлж олон улсын хэмжээнд өгөөж өгөх бас өөртөө хоосон байх энэ сэдв сонгож зориуд шин төрлийн бичиг баримтыг санаачиж боловсруулж санд болгох зүйтэй гэсэн зүйлийг санд болгож байгааг энэ хурлын итгэгчид манд оролцогчид энэ талаар саналаа хэлэх байхаа гэж найдаж байна. За ингээд баярлалаа өгөр миний яриа өндөрлж байна. За Америк